энэ бүх бол алхын 7 хангай гэдэг үрдийн дуу амжилуулсан Монгол бас төв алхын үрдийн дуу гэдэг дэг байж болохыг үндэслэн энэ их авиатан Болгарлаар бол сайрын хамаагийн жамбын бошооны нарийн яруудаа манай бошооны яг гайхамшигт өвий боломжтой чинь хүмүүс өнөөдөр Монгол улсын хаан төрөөс авиатрийн сайхан цомыг бүрдээд энд олон шавнараа ахын дүүсээ нутгийн зовлоноо ураад энэ номын хөрмийг хийж байна. Тэгээд амжилттай бол ер нь апproach миний сонссон шүү дээ. А би хоёр бол цэвэртэй нутгийг миний 10 жилийн ангийн дараа хормонтаа ямар сүрэн гэдэг энэ зэвнарцын холбоотой хүний хэлснээр бол манай амжилттай бол нутагсандаа айхалцсан апproach явсан хамгийн гайхалтай бол уурын морь сургалтаа үнхээр гарамтай байсан. Монгол ардын мэдрэмжийг мэддэг юм ардын бэлэг аяасан байсан амжилттай сурсан уурын морь бол ямар ч орооны гарч эзэнт нь бүлэг болгож чаддаг юм эрдэмтэй хүн байсан. Яг ийм учраас Монгол ардуучин хүний аяасны бол бас урдын дунд чимсэн байдаг. Ангайн утгатай, талны утгатай, урдын дуугаар сангинууж явахтай энэ аяасыг бол өгсөн ийм учиртай юм байна. За ингээд би өнөөдөр бол энэ их олон зүйлийг ярихгүй. Өнөөдөр Монгол ард түмний дунд төв алсын урдын дуу гэдэг дэг байгааг энэ хүн олсон. Ийм учраас амжилттай баяр хүргье. За энэ бол манай Баян Хонгор аймгийн авиационуудын дунд Хонгор нутгийн дунд ямар их бэлэг авиасон байдгийг мэдгийрч юм аа. Энэ манай Баян Хонгор аймгийн өвчм драмын театрын олон ахмадууд жүжигчид хүрэлцэн ирсэн байх шиг байна. Тэгээд энэ ахмад авиаснаа бас хүндлэж алс солоос хүрэлцэн ирсэн энэ хүмүүс болоо Хонгор нутгаас төрж мэдсэн олон авиасын тэр дотроо мөн дотроо манай яруу найрагч манай Монголын яруу найргийн шийдвэрч Монголын соёлын авиасын аюулзан манай Баян Хонгор аймгийн өвдөө яруу найрагч орж отоо. За тэр соёлын авиасын Монголын ардын урлаг соёлыг андуулж яваа өндөр батгээд энэ олон хүн хамжуулсан байна. Ингээд нийт Хонгор нутгийн хаан олон авиаснуудын төлөө Хонгор нутгаас минь ийм ахмад болоод дунд залуугийн